Сайн байцгаана уу? Төгсөө байна. Тэгээд 9 сарын 5-наас 7-ны хооронд Estes Park буюу Denver-ээс 2 цагийн зайтай National Park-т гоё retreat болох гэж юм байна. Ямар retreat вэ гэхээр ерөнхийдөө ингээд sound bath-аар бясалгал хийгээ, тэгээ бас морин хуурны дуугаар бясалгал хийн, морин хуурны дуу бясалгал хийхээр тэгээд таны долоон хүрдийг ингээд эмчилж өгнө гэсэн үг. Тэгээд бясалгал өглөө болгон болно, йога болно. Тэгэнгүүтээ өдөр бас hiking яваад байгальтайгаа ойрхон байна. Орой нь болохоор бас ингээ галын наадамд бас бэлэг бүжигтэй ийм гоё retreat болох нь ээ. Тэгээ дээрэс нь монгол хоолтой, өрөмтэй ийм гоё retreat болох гэж байгаа юм байна. Тэгээ 9 сарын 5-наас 5-нд үдээс хойш 4-өөс 6-ын хооронд цуглацгаагаад тэгээд 7 хүртэл ингээд ерөнхийдөө 3 өдөр болох retreat байгаа юм байна. Мэдээлэл авах.